Зайг нь очиад баяндаа хүмүүс ийш гээ шилжиж эхэлнэ. Цус болгоноос. Сошиал руу шилжчихсэн байна. Айгуул явна. Сошиал руу папус руу гүйж байгаа. Би мессенжер дээр харагдчих. Миний карт ирэхгүй юм аа гэх юм те. Тэгээ асуусан. Шууд бидний хэсэг рүү шилжүүлдэг. Тэгээ бидний үс болохоор орж ирсэн нэг хүмүүстэй. За манай хөнгөрсөн оны 12 дугаар сард дуудлагын төв хүчин чадлаа нэмэгдүүлсэн байгаа. А тэгээд нэмэгдүүлснийхаа дараагаар 1-р сард одоо энэхүү байранд орж ирээд байна. Тэгээд 12 сард нэмэгдүүлэхэд бид нар 30% ачааллаа одоо хүчин чадлаа нэмэгдүүлснээр өнөөдөр эд ачааллын үеэр бол ямар ч хүнийг хүлээлгэхгүйгээр бид нар бүх дуудлагаа авч чаддаг болсон. Тэгээд гол нь өмнө ярьдаг байсан колл центр гээд дуудлагын төв гэж ярьдаг байсан. Өнөөдөр бид нар үүнийг одоо контакт центр буюу үйлчлэгээний төв, заавал хүн болгон салбараар очихгүйгээр зайнаас утсаар яриад үйлчлэгээнүүд авдаг болж уулж байгаа. Үүний нэг жишээгөл картын үйлчлэгээг манай дуудлагын төвөөр өгөөд өөрөө одоо шуудангаар хүлээж авах бүрэн боломжийг бүрдүүлж байгаа. Ингэснээр бидний үсэт байгаа зүйл бол харилцагчаа аль болох нөө зайнаас харилцах нөө өмнө дурдж исэн хотын төгжрийн цагаа алдаад авахгүй, мөн орон нутаг заавал одоо биеэр яваад авахгүй, тухайн харилцагчаа өөрийнхөө хувийн амьдралд илүү их одоо цагаа зарцуулаасаа гэсэн энэ үднэс хийж байна. Тэгээ өнөөдөр бас нэг зүйлийг нэмж хэлэхэд манай банк бол 2.5 сая хэрэглэгчтэй. Тэгээд энэ хэрэглэгчийн тоогоор бол бас Монголд томоохонд орно. Өнөөдөр зөвхөн одоо өөр салбарууд биш, банкны банк санхүүгийн салбар бол дуудлагын төв, харилцагчийн үйлчлэгээний төвөр одоо өрсөлдөхүйц Монгол дотроо бол маш том хэмжээнд ирснийг дуулахад таатай байна. Тэгээд бас нэг анхаарч байгаа бол энэ орчин бид нар ажилтнаараа ажлын одоо зөв орчин суулгах те илүү хөдлөмөр аюулгүй байдлыг хангасан энэ орчин суулгах бас бидний зорилго байсан юм а.